За баярлалаа. Тэгэхээр за бид нар чи үндсэндээ 11 сар гаруй дэлхийн нийтийн хамарсан цар тахлыг дотооддоо алдаагүй. Бас нэлээ одоо баярлаж бас бахархаж бас мундаг сайн ажиллаж байгаа гэж бас бахархаж байсан. Тэр үед бас гаднаас онгоцоор иргэд бас халдвартай иргэд ирж байсан. За олон улсын ачаа тээврээр бас иргэд бас жолооч нар орж ирж байсан. Гадаг шаалддаггүй байсан. 11 сард бас алдсан. Яагаад алдсан байвал бид хит тайвширсан. Тайвширд үндсэндээ бас асуудалтай жоохон цалгар наазгаа хандаж эхэлсэн. Үүнээсээ болоод одоо ирэх сарн за дээрэс нь төмөр зам дагсан ийм одоо халдварууд бий болж одоо голомтлсан. Ингээд нэг сар одоо 2 сар орчмын хугацаанд үндсэндээ хөлөрөө тогтоох чинь л доо. Энэ оронд хооронд одоо Монгол улсын эдийн засаг ард иргэдийн амьдралс нэлээд хүндэрч чинь хүндэрч байгаа. А гэхдээ иргэд маань цар тахалтай тэмцгийн засгийн газараас хэрэгжүүлж байгаа улсын онцгомс хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээнд хүндэлтэй хандаж одоо дэмжиж хариуцлагатай байгаа. Гэсэн мөртлөө цар тахал маань одоо улам бас алдаад байгаа гэдээ улам бас голомтлоод байна. Тийм болохоор одоо энэ үлдсэн одоо энэ 14 хоногийн одоо хатуу хөлрөөний хугацаанд бид илүү одоо хариуцлагатай ажилламаар байна. Тэгэхгүй бол одоо анх одоо 11 сард хатуу хөлрөө тогтоох учраас ямар байдалтай байл Улаанбаатарт ил хөл болцсон, эзгүй болцсон. Иргэд гэр орноосоо гарддаггүй маш одоо тийм дэглэм сайн барьж байсан. Одоо хатуу хөлрөө өчтөр тогтооход харьцсангуй одоо юу гэдэг нь цалгарду харьцсангуй одоо сөүл хөдөлгөөн ихтэй иймэрхүү байдалтай байна. Инээсээ бол дахиад одоо энэ голомтой хумж чадахгүй дотоод халдвараа тасалж чадахгүй болчих гээд байна л дээ. Тийм болохон 14 хоногийн хугацаанд бид маш одоо хатуу төр засгэнч ард иргэдэнч хариуцлагатай баймаар байна. Ингийн тулд энэ хариуцлага алдаж байгаа энэ голомтлуулж байгаа энэ одоо албан тушаалтнууд дээр хариуцлага асуулт ярихгүй юм уу? Ард иргэд нь бас ойлгоё бас бид нэр. Тэгэхгүй ингээл үүд яа тэгжил байдгийн гарчлаа дээр хөүлөрө тогтоожл байдгийн голомтлчл байдгийн ингээл байгаадах юм бол эн чинь ингээл үндсэндээ тасалж чадахгүй болчих гол ш. Тасалж чадахгүй удах тусмаа улс орны эдийн засгийн ард иргэдийн амьдрал хөндөрнө. Тийм болохоор энэ 14 хоногийн хугацаанд улсаараа ард иргэдэрээ бүгдээрээ л нэг хариуцлагатай байгаад энэ голомтлоо таслахын тулд тал талдаа л одоо бүгд нэг 14 хоног тэсчмээр байна. Аа тэгээд таслаад авчих юм бол цаашдаа ард иргэдийн амьдрал улс орны эдийн засаг тэгэл сэргээл явчих ш. Энэ л үл нэг чиглэлсний томоохон бас нэг бодлогын дорвитой арга хэмжээ хиймээр байна. Энэ тал дээр улсын онцгой комиссаас ямархуу бодлого хийх гэж байна. Үнэхээр одоо энэ талд хатуу одоо тодорхой мэдээлэл ард иргэдэд маш нэлээд том нөлөө зочоох ойлгуулах, ухамсарлуулах бас юм хийхгүй болвол одоо үндсэндээ дасгалуулаад энэ цалгар наазгаа байдал маань цаашаа үргэлжлэх гээд байгаа шүү дээ. Энд л анхаарамаар. Ингээ бидний таслан зогсоочих юм бол цаашдаа гадаа алдаагүй 10 сар одоо тийм бархаад улс орны эдийн засг хэвэн одоо үргэлжилж бас болж байгаас ард иргэдийн амьдралс боломж юм явж байсан. Энэ одоо хэвэн амьдрал дээр иргэд орчих юм бол улстаас хэрэгтэй, ард иргэдэд хэрэгтэй байна. Тийм болохоор ард иргэдэд хариуцлагатай байх гэж уриалж чинь засгийн газраас улсын онцгой комиссыг энэ талд бас нэг хариуцлагын асуудлаас яриач. Ингээл голомтлуулаад алдаж л байдаг ирэх сарангаас ахуулаад төмөр замаас ахуулаад дараад нь одоо баян зүрх дүүргийн эмнэлэг гэж алдаж л байдаг. Ингээл байгаадах юм бол оо ингэсгээл байгаад идэгин. Гэдэг л юм чи одоо ужиглах гээд байна шүү дээ. Энд дэр одоо ард иргэдэд уриалын 1-дүгээрт нь 2-дүгээрт нь бас улсын онцгой комиссыг бас юу хийж хэрэгжүүлэх тал дээр бас бодож төлөвлөж байгаа талаар сонсё. Аяа хоёр Судбаатар сайд. За гишүүнтэй санал нэг байна. Иргэд бас засгийн газраас гарч байгаа, улсын онцгой комиссаас гарч байгаа, төрөөс гарч байгаа бодлого шийдвэрийг манай иргэд хүндэтгэлтэй хандаж хариуцлагатай бас байгаа. А энэ утгаараа бол бид нар бас өмнөх одоо гарсан анхны тохиолдол буюу анхны хоёр голомтыг бол бид нар нэлээсэн хомж авсан. Өнөөдөр хүртэл бол төмөр зам инх сарын совилаас эхлэлтэй буюу жолоочдээс эхлэлтэй энэ одоо голомтын аг бол үндсэнд нь ухамсан гэж ингэж тооцож байгаа. За ялангуяа бид бүхэн Арангай аймаг, Дорногов аймаг, Орхон аймаг, Дорно, Говьсүмбэр аймаг, Дархан-Уул аймаг, Сэлэнг аймагуудад бол энэ өвчний одоо нэмж одоо өвчин гарахгүй Сэлэнгээс босоод газрууд бол 20 гаруй хонжин. Сэлэнгэд бол өчтөр эмнэлэг дотор байсан одоо нэлх хөөхт ээж аавын хөвлө өвдсөн байсан хөөхт гарсан. Тэгээд үндсэндээ ингээ энэ гол юунууд бол одоо яг олон улсын үгээр бол үндсэндээ энэ голомтууд бол хяналтын хугацаанд дахиж гараагүй учраас үндсэндээ энэ голомтууд дарагдсан, хумигдсан гэж ингэж үзэх боломжтой болж байгаа маа. Одоо бол Улаанбаатар хотод энэ Баянзүрхээс гаралтай голомтыг одоо хумих энэ голомтыг дасан зогсоох ийм шаардлага байгаа. Зүгээр дэлхийд бол яг дотоодын халдвар гарснаасаа хойш бүрэн одоо вирусыг устгаж халдварыг зогсоосон тохиолдолд бол тун ховор байна. Зүгээр Тайван улс сүүлийн нэг 200 хоног гараагүй. Нью Зеланд улсад одоо бас харьцангуй одоо бас
алаг цаг байдалтай байгаа. Бусад улсуудад бол одоо энэ өвчнийг бол бүрэн одоо хаацсан гэсэн ийм мэдээлэл бол бид нарт бас алга байна. Гэхдээ Монгол улсын хувьд бол хүн ам багтаа бас зөв зохион байгуулалт хийгээд авч чадвал бид нар цаг хугацаанд нь одоо цаг алдахгүй арга хэмжээ авч чадвал бас голомтыг хөмж болох юм байна гэдгийг бид нар сая бусад аймагуудад гарсан голомтуудыг хөмсөн нөхцөл байдал бол харж дүгнж байгаа. Тэр утгаараа бол одоо олон улсын байгууллагын дэлхийн эрүүл мэндийн байгууллагч гэсэн бид нарт короногүй 0 байх энэ бодлогыг стратегийг бол бид нар баримтлж зүтгэж байгаа гэдгийг бас хэлхэн зүйтэй байх. За ийм учраас энэ төмөр инх сарын соёлоос эхэлтэд гарсан энэ юун дээр хариуцлага тооцогдоод одоо эрүүгийн хэрэг үүсээ явж байна. 10 гаруй хүн холбогдсон. Тэгээ энэ хууль шүүхийн байгууллагын ажил болсон учраас бол одоо яг тодорхой одоо хариуцлага алдсан хүмүүс тэнд оролцсон энэ хүмүүсийн хариуцлагын асуудал цааштай шүүхийн асуудал болоод ингээд шүүх хууль хүчний байгууллага шалгаад явж байна. За төмөр замтай холбоотой гарсан асуудлаар бол төмөр замын үйл ажиллагаатай холбогдож гарсан. Тэрний дагуу бид нар тэр одоо хойшоо гарч байгаа бүх шугамудаа бид нар бол бичилж харилцдаг юм бол боловсөн. Ер нь бол 9 сараас Орос улсын улс санал тавиад 11 сарын дундаас эхлүүлээд бид нар бол онлайн байдлаар одоо бичигч зэцгээ солилцох бичилж уулзах юм бол машинистаас босдын бол ингээд боловсөн зохион байгуулалт арга хэмсэн. Тэнд бол яг хүний ихээс илүү одоо гадаргуугийн болон бусад үгээр дамжиж орж ирсэн байх ийм одоо юутэй гэж ингэж үзсэн. За төмөр замаар өөр хүмүүс ирж тэр тэмцээнд оролцсон гэдгийг бол эрүүгийн цагдаагийн байгууллагаас холбогдох байгууллагаас шалгаад үгүй байх гэдэг нь тогтоогдоод ингээ гарсан гэдгийг хэлээ. За Баянзүрх дүүрэг дээр гарсан энэ асуудлаар бол одоо шалгалт яваад өнөөдөр бид нар ихний шалгалтын дүнг сонсгож байна. За Баянзүрх дүүргийн яг тохиолдол бол эмнэлэг төвтгөөс өмнө 12 сарын 7-ны өдөр шинжилгээ өгсөн 44 дугаар сургууль дээр сөрөг гарсан. За дараа нь 11-ний өдөр бол дахиад эмнэлэг төвтгтээ өгөхөд бол дахиад сөрөг гарсан. Тэгээд 16-ны өдөр бол эмчилгээний явцад авсан шинжилгээгээр бол 3 дахь шинжилгээгээр бол одоо вирус тогтоогдсон. За тэнд одоо яг их үүсвэр нь хаанаас вэ гэдгийг бид нар бас тогтоох чиглэлээр эрүүл мэндийн яам за холбогдох байгууллагууд яасан. За зүгээр юм Баянзүрхийн эмнэлэг бол өөрөө хувийн эмнэлэг учраас тэнд халдвар хамгааллын дэглэм чааша тархах ийм нөхцөл боломжийг бол бүрдүүлсэн байна гэж уурчилсан байдлаар дүгнж байгаа. Тийм учраас зохих байгууллагуудад бас шаардлага тавьж таны хэлж байгаа хариуцлага тооцох чиглэлээр бас арга хэмжээнүүд авна гэж ингэж төлөвлөж байна. Өнөөдөр үдээс хойш одоо мэрэгжлийн байгууллагуудын шалгалтын дүнг сонсох ийм бодолтой байна. Ер нь бол ард иргэдэд хэлэхэд бол энэ удаагийн одоо 14 хоногийн энэ хугацаанд бас за 92 дугаар микрофон хариулт тооцох. Энэ 14 хоногийн хугацаанд бид нар улс онцгой хүмүүс хэд хэдэн чиглэлээр одоо гол анхаарал хандуулж ажиллах гэж байна. Нэгдүгээрт бол энэ халдварынхаа гарсан энэ голомтын хүрээг зураглыг зөв гаргаж за хумж авах. За энэ хүрээнд одоо бид нар Баянзүрх дүүргийн 29 хорооны 25-д нь бол ойрын болон дам хавтлууд байгаа юм. Тийм учраас Баянзүрх дүүрэг дээр 80 мянган хүний шинжилгээ явагдаж байна. За Улаанбаатар хотын хэмжээнд гарч байгаа тохиолдлуудыг бас өмнөх хүрээгээ дахиж том хүрээгээр одоо бас шинжилгээ хийгдэх, тандан судалгаа хийх, эрдэлрүүлэг хийх ийм шинжилгээний өвнүүдийг нэмэгдүүлж байна. Энэ утгаараа эрүүл мэндийн салбарт лабораторийн хүчин чадлыг нэмэгдүүлэх чиглэлээр бол бас арга хэмжээ авсан шин одоо лабораторийг өчтөрөөс шинээр ашиглалтанд орсон. За ингээд бол Улаанбаатар хотод зооны судлын үндэсний төв, халдвар судлын үндэсний төв, дээрээс нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийг төвшүүлсэн лаборатори бүрэн ашиглалтанд орсон. За энэ 7 хоногт бид нар дахиад анхаахын шинжилгээний сургуулийг төвшүүлсэн шинэ лабораторийг оруулах чиглэлээр бас ажиллаж байна. Нэгсний лабораторийн хүчин чадлаар нэмэгдүүлж шинжилгээний эрчмийг, шинжилгээний хамрагдах хүрээг нэмэгдүүлэх чиглэлээр нэлээ анхаарал хандуулж зохион байгуулалтын талын арга хэмжээнүүдийг авж байна. За үүнээс гадна эрүүл мэндийн салбар дээр эмнэлгийн ажилчид төрөний миний хэлсэн нийт одоо 10 чиглэлийн одоо хамгийн эрсдэлтэй байгаа бүлгүүд дээр бас дахин давтамжтай шинжилгээ хийх ажлуудыг бас эхлүүлээд салбар салбараар нь энэ шинжилгээнүүдийг оруулаад явж байгааг бас хэлээ. За ер нь хүрээгээ энэ хүрээгөө хамаад авах юм бол энийг бүрэн дасан зогсоох чиглэлээр хаана хаанаа бас хариуцлагатай ажиллах чиглэлээр холбогдох төрийн байгууллагуудад асуудал хариуцж байгаа хүмүүст бас үүрэг чиглэлүүд өгдөөд байна. За ард иргэдийн хувьд энэ үеийн одоо халдвар хамгааллын дэгдмийг баримталж аль болох гэртээ байх. За байгууллагуудын төрийн байгууллагуудын 10-15% нь ажиллах. За бусад зөвшөөрөгдсөн 15 одоо салбарын бас босод хүмүүс гэртээ байж энэ хугацааны одоо дэглэмийг сахиж хийг бас тав хүндээ хүсэж байна. За ойрлоо одоо эрхэм гүшүүн усан цэрэнгийн инх хамглан